Би өдөр одоо юу гэдэг аль нэг одоо аймаг суманд нэг ямар нэгэн барилга объект барих юм уу таадаг юм биш. Тэнд үнэхээр тэр хэрэгцээ шаардлага байна уу? Нэгдүгээр тэр суманд нэг соёлын төв барих нь хэрэгтэй юм уу? Эсвэл нэгдүгээр одоо Монгол улсад те энэ одоо тэр шинжлэх ухааны таны мэдхүйн чиглэлээр тэр инновац одоо тэр техникийн дэвшлээ дэмжсэн, технологийн шинжилгээ дэмжсэн тэр үйл ажиллагаанд хөрөнгө оруулах нь илүү чухал юм уу гэдэг бодох ёстой л байхгүй. Тэгэхээр энийг боддог хүн байхгүй учраас онсорж өгчихгүй. Нэг үлэл холимог тогтолцооны давуу тал ердөө л энэ. Хэрвээ одоо тэр шинжлэх ёстой үнэхээр одоо шаардлага хангахгүй байгаа хүмүүсээ жагсаалтаар оруулж яж байгаа нам тэгвэл тэр намтай сонгогч тавьцлах тооцох хэрэгтэй шүү дээ. Бүрэн боломжтой шүү. Тэгвэл тэр намд санал өгөхгүй л байхгүй. Ирэх сонгуулийн тогтолцоонд бол бид нар профессионалыг ямар ч байсан оруулахгүй гэдэг байр суурь бол хатуу байх. Ер нь бол намын нэрээр одоо сонгогдож байгаа энийг бол сонгогчид хүлээж авахгүй байна гэсэн ийм байр суурийг бол олон гишүүд илэрхийлж байгаа. Тийм учраас энэ асуудал явлаа гэхэд 24 он юм уу 28 оноос үндсөөлөнд хэрэгжихээр зааж магтдгүй. Зааж магтдгүй. А ер нь альж тохиолдолд байсан хүнээ сонгодог тогтолцоогоо хатуу байрна гэсэн ардын намын байр суурь хэвээрээ байх бах. А ер нь альж тохиолдолд байсан хүнээ сонгодог тогтолцоогоо хатуу байрна гэсэн ардын намын байр суурь хэвээрээ байх бах. Тэгээ хүнээ сонгодог энэ тогтолцоо шаашаа явбал магадгүй одоо жижиг 76-ын тойргийн тойргоор тэм ажилтараар явдаг. А эсвэл уулс нэг тойрог болж сонгуул хийдэг. За эсвэл зарим одоо тухайлбал 50-26 ч гэдэг юм уу тийм ээ 50-38 арич байдаг юм уу зарим нь одоо жижиг мажилтараар тойргос зарим нь том буюу бүс нутгийн хэмжээгээр сойргодог ийм хувилбарууд бол байдаг. Тэгээ энэ хувилбаруудыг яах вэ гэдэг асуудлыг бол бүлэг дээр харах эцсийн шийдвэл гараагүй.